бүхэн хоёр амтдаг альтгая. Би Бадарчин Жаргалмаа. Өнөөдөр зөв та бүхэн уулзсож студид дээр альтгаа сүгэн хаан дүргийн Эрдэнэ төлөөлөгч хөнгөлийн дарга Нямбатрыг урьсан байгаа. Авралаг үйл ажиллагаа хурцсан байх байлаа. Ер нь алийн хууль эрх зүгээр иргэдийнхээ оролцоог ихээхэн хангаж байгаа гэж эрх хөрөгчид ярьдаг л да. Яг анхан шатан дээр ажиллаж байхад дүүрэг дээр ер нь иргэдийн оролцоо ямар хэмжээнд байна гэж та дүгнэх вэ? За 2012 оноос хойш шууд ардчлал иргэдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр шинжлэх ухааны газар болон Монгол улсын ерөнхийлөгчөөс бас тодорхой ажлуудыг санаачилж хийсэн. За иргэдийн оролцоо шууд оролцооны хувьд иргэдийн оролцоо бас тэр бүр хангалттай байж чаддгүй. Тухайлбал юм бол одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа засаг захиргаа нутаг дэвсрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиар хорооны иргэдийн нийтийн урлууд маань өөрөө шууд оролцооны анхдагч хэлбэр болж явдаг. За 2014 оны 1-р сарын 1-ээс үйлчилж эхэлсэн Монгол улсын төсвийн тухай хуулиар иргэдийн шууд оролцоог хангах тодорхой хэдэн зохицуултууд орж ирсэн. За иргэдийн нийтийн хуралд оролцох оролцоо нь өөрөө шууд ардчлалын өөрөө нэг хэлбэр болдог. Боловч иргэдийн нийтийн хуралд оролцох иргэдийн хуралдаа ирж оролцох оролцоо бас тийм сайнгүй байгаа. Гэхдээ яг бас ахиз дэвшлүүд гарч ирж байгаа. Хорооны иргэдийн нийтийн хурлууд дээр төсвийн тухай хуульд нийцүүлж орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгүүдэд санал өгдөг ийм хэлбэрүүд гарч ирсэн. За энэ зохицуулт маань зарим талаасаа хууль тогтоомжийн зарим залтуудтай зөрчилдөж байгаа бас зүйлсүүч байгаа. Тухайлбал бол орон нутгийн хөгжлийн сангаар иргэд өөрийнхөө хашааны хажууд гудамжинда сагсан бөмбөгийн талбай, хүүхдийн тоглоомын талбай байгуулъя гэдэг олонхойгоо санал дэмжлэгийг аваад хорооны иргэдийн нийтийн хурлын тогтоол гаргуулцдаг. Нөгөө гаргасан шийдвэрийн дагуу дүүрэг дээр хөрөнгө оруулалт хариуцсан холбогдох ажилтнууд зураг төсөв хийлгээд нийслэлийн ерөнхийлөгчийн газраар батлуулъя гэхээр нөгөө стандарт хэмжээ шаардлагандаа хүрдэггүй нөгөө газар хэмжээ талбай. Гэх мэтлэнгийн зарим зөрчилдөх зүйлсүүд гарч ирж байгаа. Гэлээ гэхдээ бид бүхэн иргэдийн оролцоог хангах тал дээр жил бүр иргэдээсээ саналууд аваад нэгтгээд явж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудыг зохион байгуулж байгаа. За мөн иргэдээс жилд 2-оос доошгуудаа санал аваад маш олон мөрөөдлийн жагсаалтууд бүртгэж аваад нөгөөхөө хийж хэрэгжүүлэх явцад жил болгоно нөгөө улсын төсвийн тодтол хийгдэд орон нутгийн төсвүүд тодтол хийгдэд хөрөн мөнгө маань 3-1-ээр дондчаар татагдаад байна. Тэгэхээр иргэдийн нөгөө ихэнх үедээ нөгөө шууд оролцоонд хандах хандлага эргээ буураад эхэлчихэж байгаа. Бидрээ санал авдаг эргээд нөгөө зүйлсүүд маань бас тэр бүр 100% хийгддэггүй штэ гэсэн асуудлууд яригдаад байгаа. Эндээ зөв ийм дүгнэлт хийж болох өөр юм бол төр засаг шийдвэр гаргаж байгаа боловч түүнийг хэрэгжүүлэх ажил нь зөрүүтэй нөгөө ам ажлын зөрүү үг үйлдлийн зөрүү байна гэж ойлгож болох уу? Ер нь гарч байгаа. Гэхдээ одоо улс орон даяар нэг эдийн засгийн хямрал 2-3 жил нүүрлэлээ штэ. Өмнө нь маш өндөр огцон өсөлттэй явжгаад 2013 оны 12 оны хойш сонгуулиас хойш эдийн засаг маань өөрөө өсөлт нь саарад ингээд эдийн засгийн өсөлт цаарсантай холбоотойгоор улсын төсвийн орлого тал нь тасалдаад ирэнгүүт бидний нөгөө шууд оролцоогоор иргэдээс авсан сан санаачлууд маань ажил болохгүй байх юм. Энэ донд зохицуултуудыг одоо иргэдийн хурал хийх хэрэгтэй байх та. Тэг бид тухай бүрт нь орон нутгийн улсын төсөв тодтгонгууд улсын төсвийн тухай хуулиар улс нийслэл тодтгосны дараа дүүргийн иргэдийн төлөөлөгчдөд урал орлого талаа эсвэл зарлага талаа тодтох юм хуультай энэний дагуу зохицуулт хийгээ явж байгаа. Бид иргэдээс авсан санал аль болох гээхгүй тулд тасарсан орхигдсан ажлуудыг дараа онд нь үргэлжлүүл санхүүжүүлэх маягтай явж байгаа. Зөвхөн их өндөр хөгжилтэй орнуудад бол энэ жишээ байдаг юм байна лээ. Өөрөөр хэлбэл Скандинавийн орнуудад энэ төр иргэдийн шууд оролцоо бол одоо хамгийн сонгодог утгаараа хэрэгжиж явдаг. Өөрөөр хэлбэл иргэдийн төлөөлөгчдийн хурал гэсэн ойлголт тэдгээр орнуудад байдаггүй. Иргэд нь тодорхой нэг цаг хугацаанд цуглаад тухайн жилийнхээ төсвийг орон нутгата батлаад өгсдөг гар өргөд ингэе явдаг сонгогддог тогтмолцсон үйл ажиллагаа ер нь байдгүй ийм жишгүүд байт юм лээ. Гэхдээ бидвэл яг тэр завгурт очиход бас тодорхой хөгжлийн үе шат хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бидэнд анхдагч хэрэгцээ ахуй хэрэглэнүүд одоо ахуй маш олон хэрэгцээ шаардлагууд орон нутгад байгаа. Адаглаад бид инженерийн шугам сүлжээнд холбогдох хэрэгтэй байгаа. Гэрэлтүүлэг, зам харгуй гэдэг бидний хийгдэг ажлууд асар их байгаа. Энэ ажлууд хийгдээд
хүмүүсийн ухамсар сэтгэлгээ тодорхой төвшөнд хүрсэн үед тэр шууд оролцоо сонгодог утгаараа хэрэгжих боломжтой болов уу гэж би хувийнхээ боддог. Нутгийн өөрө удирдах ёсны байгууллага гэдэг нэртэй нийтийн хурлыг бас нэрлэдэг шүү дээ, тийм ээ. Яг энэ дээр тэр өөрө удирдах ёсны тэр эрх зүй орчин ер нь хэр байна вэ, тийм ээ? Энэ ер нь иргэдийн оролцоо хамгийн чухал. Гэтэл өөр иргэдийн өөрсдийн идэвхтэй оролцоо төр оролцоо хангалтгүй байгаа энэ цаг хүчит бид боломж ашиглаж чадахгүй байх байдал ер нь хэр байна? Тэг яг нутгийн өөрө удирдах ёсны байгууллага Монгол улсад төлөвшөөд одоо 23 жилийн нүрийг үзэж байна. Яг одоо нөгөө засаглал хуваах онол хууль тогтоох шүүх эрх мэдлийг хуваарлаад төрийн удирдлагын нутгийн өөрө удирдах ёстой хослуулах үндсэн дээр орон нутагт нутгийн удирдлага хэрэгжнэ гэсэн энэ зарчим концепт хэрэгжээд одоо 23 жилийн нүрийг үзэж байна. Энэ хугацаанд нутгийн өөрө удирдах ёсны байгууллагатай холбоотой хууль тогтоомжуудад маш олон алдаа дутагдлууд илэрсэн. Энийг засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийн хуулиар 2006 онд засан сайжруулсан. Одоо бас их хурл дээр засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлууд яригдаад явж байгаа. Нутгийн өөрө удирдах ёсны байгууллага уг нь бие даасан шин чанартай байх ёстой. Хуулийн үндсэн хуулийн үзэл өрөмжлөлт тэр органик хуулийнх нь үзэл өрөмжлөлт тэр харамсалтай сүүлийн жилүүдэд дээд чатны иргэдийн хурлын байгууллага доод чатныхаа иргэдийн хурлын байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцдог ийм асуудлыг нь урдаар авч шийддэг ийм асуудлууд байна. Тухайлах юм бол дүүргийн иргэдийн төлөөлөгчийн хурал төсөв батлахтаа ерөнхийдөө ёсчилдог хэлбэртэй болсон. Өөрөөр хэлбэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал асуудлыг бүгдийг шийдэд тоог нь тавиад бид нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байхгүй ёсчлоод явж байгаа. За одоо сүүлийн үеийн 52 байршилд газар цахимаар олгоно гэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас шийдвэр гаргацсан явж байгаа. Энэ бол уг нь газрын тухай хууль болон бусад холбогдох хуулиараа дүүргийн иргэдийн төлөөлөгчийн хурал тухайн өнийхөө газар зохион байгуулалтын төлөвлөгөө батлаад инженерийн шугам сүлжээгүй газар дүүргийн засаг дарга иргэдийн хурлаас батлагдсан газар зохион байгуулалтын төлөвлөгөөний дагуу олголтоо их өстөө. Нөгөө талаас иргэдийн өргөдөл гомдол гаргах эрхийг шууд цахим хэлбрээр боомлох юм үзэгдэл явагдаж байгаа. За энэ цахим хэлбэр ч одоо хөгжил биш юм болж байна. Тэгэхээр өргөдөл гомдлын тухай хуультай өөрөө зөрчилдж байгаа л гэж би үзэж байгаа л да. Тэгэхээр энэ олон хүн ийм байр суурьтай байгаа. Өөрөөр хэлбэл таач бич хинч газрын өргөдөл гомдол гарах эрхтэй байхгүй юу? Заавал цахимаар өөрчлөлт мэдүүлэг явуулна гэсэн өргөдөл гомдлын хуулинд ч тийм зохицуулт байхгүй. Үндсүүлэн ч тийм зохицуулт байхгүй. Тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ийм тогтоол гаргаад заавал эхэлж цахимаар өргөдөл гомдол гарах эрхээ үүсгэсэн байх хэрэгтэй. Бүртгүүлсэн байгаа. Өргөдөл гомдлын програмд нөгөөх нь унаад сонгогдвол өргөдөл гомдол гаргана гэсэн. Өөрөөр хэлбэл нөхцөлт тийм өргөдөл гомдол гаргана гэсэн зохицуулт яг одоо манай хуулиудад бол байхгүй л дээ. Тэгээд ял явж байна хууль тогтоомжууд зарим талаас зөрчигдөж байна. Хоёр гэвэл 2006 онд үндсэн засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн хууль нэг том орсон ололт өгдөг байхгүй. Тухайн шатны иргэдийн хурлын шийдвэрийг дээд шатны иргэдийн хурал хүчингү болох эрхгүй. Өөрөөр хэлбэл дүүргийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөн дээр нийслэлийн газар зохион байгуулалтын төлөвлөгөө хийх эрх байхгүй. Зохицуулт хийж өөрчлөх эрх байхгүй. Тэгэхээр 52 байрсыг тулгаж байгаа нийслэлээс. Тэгээд сонгоны хайрханд дүүрэгт энэ 52 байршлын хамгийн их одоо байршил нь явагдаж байгаа. Ганцаархнаа татаас авдаг дүүрэг нийслэлийн хэмжээ, нийслэлээ санхүүгийн дэмжлэг авдаг. Тэгээд суурьшил улам ихэр тэлэн нэмэгдэх бодлого нь тэнд явагдаж байгаа. Инженерийн шугам сүлжээгүү, дэд үтсэн шийдэгдээгүү, худаг нь шийдэгдээгүү, сургууль цэцэрлэг нь шийдэгдээгүү, газруудад, байршлуудад газар олголт хийгээд байгаа. Ингээ хүн амын нөгөө одоо өснө сууршах тэлэлт тийшэлт яваад байдаг. Энэ бол өөрөөр энэ асуудлаа ер нь дүүрэг болон нийслэлд тавьсан уу? Нийслэлд тавьж үзсэн үү? Бид нар бол одоо нийслэлийнхэн чи юудч юм тийм ээ дэд бүтцийн асуудлыг шийднэ юу таш газараа сонгочихол гэдэг. Тийм ээ эдийн засгийн эргэлтэнд орох боломжтой болж байна. Газараа сонгоол гэдэг. Манай дээр сонгогдсон 20 хэдэн байршилч өөрөө баруун тийшээ 22-ын тавчнаас бүр баруун хоошо баруун түрүүний таваг даваад уруудаад тэр соёондын аам, эмгэнтийн аам, эмээлтийн орчмуудад энэ чинь ямар ч дид үтс шийдэгдэггүй газрууд руу шийдэл гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө
нөгөө хотын ерөнхий төлөвлөгөө 2020 он хүртэлх ерөнхий төлөвлөгөө 30 он хүртэлх чиг хандахтай бол бас тэгж уйлдахгүй л явж байгаа. Одоо ерөнхий төлөвлөгөөний тодтол дуусахад 5 жил үлдсэн. Энэ тодтоглоор 8 хаяа дагуул хотуудад үүссэн байх хэвээр. Өөрөөр хэлбэл энэ Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулж, төвлөрлийг сааруулахын тулд 7 дэд төв те 8 хаяа дагуул хот үүссэн байх хэвээр. Одоо хугацаа дуусахад эрхөөрөгчд мэдж байгаа х одоо 5 жил хугацаа үлдсэн. Энэ чиглэл рүүгээ дөрвөтэй ажил хийхгүй зүгээр инженерийн шугам сүлжээгүй газрууд дээр иргэдэд 07 гоо газар олгоно гэд төлөвлөлтгүйгээр дүүргийн иргэдийн төлөөлөгч хурлын газар зохион байгуулалтын төлөвлөгөөг давж нийслэл шийдвэр гаргаад та нар бас тэнд газруудад ууган төлөвлөлт хийгдсэн байсан юм. Төлөвлөлтөөр бид нар нийслэлээс ингээд төсвөөч тэр төлтөөч тэр ингээд тулгаж өгдөг баг. Яг энийг л ёсцох хэрэгтэй гэдэг. Би та өөрөө надаас эхэлж асуусан шүү дээ. Нутгийн өрөө төрчихсны байгууллагын талаарх эрхцүүн зохицуулт хэр амьдрал дээр нийцэж байна гэдэгт нь би танд сайн байдлаар хариулт өгч байна. Ер нь дүүрэх хоттой ер нь та бүхэн хэр одоо зөвшөлдсөж чадчих ин ийм асуудлууд дээр хэр тохиролцож чадчих ин. Зүгээр магадгүй одоо хууль эрх зүйгээр одоо болдгоо маа гэхэд тийм ээ дараагийн шатанд энэ шийдвүүлэгч юм уу за болохгүй байна гэдэг асуудал ер нь хэр одоо мэдэгдэж чадчих ин. Ер нь хотоос бид нэг л зүйлийг хамгийн их гоод штэ. Юу хэр бидэнд төсвийг ахиу тавьж баталж өгөөч. Хамгийн их асуудал байна. Бид худаг хиймээр тий худаг хиймээр байна, гэрэлтүүлэг хиймээр байна, явган хүний зам хиймээр байна, боломжтой газрууд дээр хороолын дунд хав зам тавьмаар байна. Гэхдээ ийм өсөлтүүд байнга жил болгон шиддэг дэшинд явуулдаг. Би нэг танд ганцхан тоо хэле. Улаанбаатар хот төвийн 6 дүрхтэй. Хан уул дүрэг өнгөрсөн 2013 оны би 2 жилийн өмнөх төсөв ярьж байна. 21.5 тэрбум төгрөгийг өөртөө татан төвлөрүүлсэн. Баянзүрх дүүрэг тий татврын орлого. Баянзүрх дүүрэг 15.5 тэрбум төгрөгийг. За Сүхбаатар Чингэлтэй мөн дайны Баянгол дүүргүүд ийм 10 хэдэн тэрбум төгрөгийг татан төвлөрүүлсэн. Хүн амын хувьд бол хан уул дүүрэг, Баянгол дүүрэг, Сүхбаатар дүүрэг бол зарим нь 100 гаруй мянган хүн амтай, зарим нь нэг 150 орчим мянган хүн амтай. Нутаг дэвсгэрийн хувьд маш бага 40,000 га талбай хөрөхгүй нутагтай. Сонгол харьхан дүүргийн хувьд Монгол улсын хүн амын 10% амьдардаг. Тэгээд дээр нь 300,000 хүн амтай. Нутаг дэвсгэр нь 120.6 мянган га нутаг дэвсгэртэй. Цуглуулсан орлого нь 6.5 тэрбум төгрөг. Тэгээ ачааллын хувьд харилцан адилгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо тухайн дүүргийн нутаг дэвсгэрэд явуулж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа нь аж ахуйн нэг компаниудаас орлогыг нь тухай бүр тодорхойлох боломжгүй ажил үйлчлэгээний татвараас дүүргийн үндсэн татвар бүрддэг. Дээр нь хүү торгуулийн орлого. За бууны албан татвар гэж маш бага хэмжээтэй. Эдгээр нэр төрлийн татваруудаас дүүргийн орлого бүрддэг. А манай бусад дүүргийн нөхдүүд одоо магадгүй би одоо тайнал найз нөхдүүд дүүргийн удирдлагууд байгаа. Барьцж чинь гэж ойлгож болохгүй байна. Нөхдүүд давсан орлогоор юу хийдэг вөхөр? 5 тэрбум, 8 тэрбум төгрөгөөр тогтмол бүтээн байгуулалтын ажлууд хийдэг. Манайх хөрөнгө оруулалтын дээр 0 төгрөг тавьдаг. 0 төгрөг. Тэгэхээр энийг нийслэлийн удирдлагууд бас бодолцох хэрэгтэй. Та бүхэн одоо тэр орлого татан төлөвлөрүүлэх тэр боломж юу нэхэр байна гэж та бүхэн судалж байна. Боломж юу нэ хомслогоо. Хомс. Өөрөөр хэлбэл цонгны хайрханд дүүрэхт том аж хүмүүсүүд маш их байгаа. Бага. Бага. Гурлын үйлдвэр, махны үйлдвэр, сүүний үйлдвэрүүдийг улс нийслэл авчдаг. 100 мянгаас 100 саяс дээш төгрөгний орлоготой 500 үртэх сая төгрөгний орлоготой нийслэл аваа явчихна. 500-аас дээш нь улс татчихна. Тэгээд бид сая хэллээс танд нөгөө 8 нэрийн дэлгүүрүүд, төвц, павильонууд дүүргийн орлогыг бүрдүүлэх ёстой. 3 4 дугаар хороолол зам дагсан дүүрэн лангуу дэлгүүрүүд гэдэг. Тийм баха. Уруудаа дэлгүүрүүд байна. Баянзүрх дүүрэгт даа хүрээ зах, нарантуул зах, өгөөмөр зах. Маш олон ямар зарцуултай та бүхэн ямар гаргалгаа хийдэг? Бид нүүл ингэж байгаа юм. Татрын баат суурт муутай дүүрэгт амьдрдаг гэдгээрээ сонгоны харханчууд хохирхсгүй. Тийм шүү дээ. Тийм би өөрөө сонгоны харханд дүүрэгт амьдрдаг байхгүй. Тийм учраас нийслэл санхүүгийн дэмжлэгээ нэмээд үзүүлчих. Хүн амьдан тааруулаад санхүүгийн дэмжлэгийг нэмээд үзүүлчих. Гэтэл нийслэлийн нэг улсын өлтрийн газрын дайнд хөрөхгүй төсөлтөө бид явуулж байгаа шүү дээ. Тийм учраас бид хөрөнгө оруулалтын тухай санал таахгүй.
бид нар орлого нэмэгдүүлэх гэж энэ 2 жил маш олон ажлууд зохион байгууллаа. Бид нар 3.5 тэрбум төгрөг төвлөрдөг байсан татварын орлогыг одоо энэ жил бид нар 7.7 тэрбум болгож баталсан. Өөрөөр хэлбэл бид нар нөөц болцоогоо нөгөө мушгаад, шавхаад, чангалаад нэг дахин нэмэгдүүлсэн. Гэтэл асуудал маш их байна. Тэгээд цагдаагийн байгууллагад шүүх цагдаагийн байгууллага газрын алба энэ төр гэдэг яг нэг иргэдэд үйлчлэх үзүүлдэг байгууллагууд байна шүү дээ. Яг адилхан бензиний мөнгө өгнө. Сүхбаатар дүүргийн хамгийн хоол цаг одоо хааны хойшоо цуслан өрөх бах тийм. Манай дээр нэгдүгээр хэлц дуудлага аваад хамгийн захын цэгтээ 80 км явж өрөн шүү дээ. Гэтэл яг адилхан бензин хуваарлна төсвөөс. Газрын алба газар зохион байгуулалт газрын алба гэж байгаа тийм үү дүүрэг болгоно. За Баянгол дүүрэг дээр газар зохион байгуулалт өмчлөлийн мэрэгчлэлт нь жилд 2 хоног өргөдөл авч байна. Жилд адилхан цалиа авах сууж байгаа. Манад өмчлөлийн мэрэгчлэлт 2 хүн 2000 хүний өргөдөл авч байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд бас цааг ялгаа байгаа. Бүтэж баг ойролцоо. Ганц 2 хүнээр нэмүү байдаг. Дүүргийн газар нутгад одоо томын хэрэг нөгөө шилжин сурагчдын хүрээлэлч гэсэн ихэр нэмэгдэж байгаа тийм ээ. Хорог тэлгч гэдэг юм шинэ хороо үүсгэх ажил юу хэрэгддэг юм бэ? Би өөрөө өмнө нь дүүргийн засаг даргын таман газарт төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дараагаар өмнөх 4 жилд ажилласан. Тэгэхэд би яг энэ ажлыг санаачлаад 7 хороо шинээр байгуулах төслийг боловсруулад нийслэлд засаг даргаар өргөн байрулсан. Эний дагуу 25 ороотой ажиг 32 ороотой болсон. Тэр үед бид нар тооцч үзээд 10,000-аас дээш хүн амтай ороодуудыг задалж төрийн үйлчлэгийг хүртээмжтэй үзүүлэх зорилгоор ийм 7 хороо шинээр байгуулсан. Гэтэл өнөөдөр та дахиад бид дахиад ингэ хуваах юм бол дахиад 10 орчим хороо нэмэгдэн одоо магадгүй 40 ороотой болох ийм дүр зураг ажиглагдчих. Баян зүрх дүүрэг манай сонгоны хайрхан дүүрэг хоёрын хувьд л Баян зүрх дүүрэгт байшин барилга боломжууд маш ихээр баригдаж хүн амд хилж байгаа. Аа манай дүүрэгт болохоор гэрээ ачиж ирэл. Гэрээ ачиж ирэл. 07-гийн зөвшөөрлөөр сууршиха одоо хандлага маш их явж байгаа. Хүн амд хилхийн хэрэгээр үнэхээр төдрийн үйлчлэг ирээдүйд төргийн шурхаа үргэх заашгүй шаарлага байгаа л да. Яг энэ дээр иргэдийн гомдол санал юу нэр хэрвэр вэ? Та бүхэн төрөн дээр бүт зорон тооны хөвдгийг адилхан ажиллаж байгаа учраас хөрөлцөө мө түүгээр дамжуулаад иргэдийн одоо уур бухимдал бас их байдаг байх л да. 2011 онд иргэний шинжилсэн бүртгэл гэж улс орон дээр явагдсан та санаж байгаа бох тийм. Тэгэхэд манай 1-р хорооны 1 иргэний бүртгэлийн ажилтаа 16,000 хүний хорооны хэг шинжилж бүртгэсэн ганцаараа. Говьсүмбүр аймгийн бүртгэлийн газар сумдуудтайгаа аймгийнхаа аппараттай нийлж гот 16,000 хүний хорооны хэг шинжилж бүртгэсэн. Тэгэхэр энд ямар хачаал байна? Ямар хачаалал иргэдийн бухимдал үүсгэв гэдэг ойлгомжтой. Яг энэ бүгдийг яаж зохицуулж байна та бүхэн яаж ажиллаж байна? Бид нэр хороод дээр 10,000-аас дээш хүн амтай хороод дээр зохион байгуулагч байгаа оронтойг нэмэгдүүлж байгаа. За тэгээд зарим үед төвлөрсөн ийм компанит ажлуудын үед юуны хороодууд дээр хэсгүүд дээр нь бас шинчилж ажлуудыг зохион байгуулах юм ажлын хэсгүүдийг гаргаж байна. За цэргийн шинжилсэн бүртгэл болон бусад компани ажлуудыг манайхаа ачаалтаагаас сурчж бас дүүргийн нөгөө аппаратад олон жил ажилласан хороодод ажилласан хүмүүс. Тэгээ энэ шилжилт хөдөлгөөнөөр нөгөө босоо удирдлагатай газрууд заримдаа өөр дүүргүүдэд очиж сэлгэгдэд буцаж ирдэг. Аа за. Тэгэхээр нөгөө дүүргүүдэд их сайхан жаргаж байжээ. Жаргаж байжээ. Энд үнэхээр хэцүү. Хамгийн хаанд ачаалтаа ачаалаад байхгүй. Тэнийг бас манай нийслэлийн удирдлагууд одоо бодож үзэж ялангуяа энэ төсвийн хуваарлтын дээрэл жоохон шийдэл гаргаж өгөөч. Та иргэдийн хурлын дараагийн хувьд дүүргийн хайргадтай хэрнээ хэр ойрхон ажилдаг хүн бай? За би жилд нэг 2-оос доошгүй хороодор тойрч бүх хороодор уулзсан. Тийм хийж явдаг. За тэгээд бусад компани ажлууд дээр аль болох тийм хоцрохгүй таслахгүй байхыг хичээж оролцож явдаг. За бид нар нэг шийдлгээ төсөл хэрэгжүүлж байгаа. Тэрнийхээ хүрээнд бас иргэдтэй уулзах ажлуудыг уулзалтуудыг хийгээ явж байгаа. Ер нь аль болох ойр байхыг боддог. Би дүүрэгт өмнө нь мэрэгчлэн байсан. Хэлтсийн дарга байсан. Тамгын даргын үр гүйцэтгч байсан. Одоо иргэдийн хурлын дарга. Тэгэхээр би бас дүүргийнхээ ажлуудыг ер нь жоохон мэднэ. Ер нь жоохон гадарлана. Цагны хайхан дүүргийн хувьд бас бүхэл нам эсийн төлөөлөлд улсын хурлд сууж байгаа шүү дээ. За тэр үүш тааг байна, эрдэн чимэг байна. Сумын аз. Сумын аз байна, тийм ээ. Ер нь их хурлын гишүүд хэр одоо иргэдэд сонсож байна? Энэ бол харьцангуй ойлголт. За би танд хэлэхэд 300 мянган хүн
нэг бүгдийн сонсно гэдэг үл хэцүү. Бид нар нэг хорон дээр очиж уулзалт хийхэд 150-с за хамгийн ихдээ 200 хүн цуглалаа гэж үү. Тухайн хороо 15,000 хүнтэй бол бид нэг хувьд нь ч хүрэхгүй байхгүй. За. Тийм. Ер нь хэр сонсож байна? Тэд нар ажиллаж байна уу? Дөрөвд ажиллаж байна уу? Ер нь ажиллаж байгаа. Жилд 20-с доошгүй уулзалт хийгээ явдаг. За тэгээ баярууд дээр бүгд хүндэтгэлээ үзүүлдэг. Ахмадууд та хүүхдүүдтэй хүндэтгэл үзүүлэх ажлуу зохион одоо ч гэсэн явж байна. Зохион боглогдоод. Дүүрэг дээр нь шинэ сургууль цэцэрлэг асуудлыг ер нь хэр одоо яаж барьж байгаа бүтээн байгуулалт ажил хэрэг хийгдэж байна. За хотын захиргаа бас сонгонд харах дүрүүлө нүүх гээл уг нь тийшээгээ төвлөрөл тийшээгээ урсгал очих гээд байдаг. Гэтэл тэн дээр тэр одоо татваргүй биш бүтээн байгуулалт хийх хөрөнгөгүй улс чинь ер нь тэнд яаж хөвшлийг цогцлох гээд яах вэ одоо? За та хоёр асуулт асуулаа. Нэгдүгээр сургууль цэцэрлэгийн үүтэн. Энэ бол манай номер 1 проблем. 67-р сургууль 4 ээлжир хүчээлтэхэд яг бэлэн болчиход байгаа. Тэгээд хажууд талынхаа 105, 76-р сургуулиуд руу хүүхдүүдээ шилжүүлэх замаар одоо 3 ээлжир явж байгаа. Хэрвээ 4 ээлжир хичээлвэл хамгийн сүүлд тарах хүүхэд 11 цаг 30 минутанд тарна. Тараад 23 цаг 30 минут гэсэн. Тийм 23 цаг 30 минутад тараад хоошоогоо 15 км хамгийн цааталт Шороотын хам гэдэг газар руу очиж гэрлүүгээ харин автобус байхгүй. Аа. Яг ийм байдалтай байгаа. Би хөдөө орон нутгад бас ингээд амралтаараа яваад нутаг орондоо очиж үзэж байгаа. Тэгэхэд 500 600 хүүхдтэй газар 3 сургууль байна шүү дээ. Дахиад шинээр бариад байна. Гэтэл өнөөдөр сая би хэлж байгаас тэр орионд 124-р сургууль гэдгийг барилгынх нь ажлыг зарцаагаад одоо 2009 оноос хойш 6 жил болсны эцэст сая төсвийн тодтоглоор гишүүдийн санаачлагаар Сүмэн Озер гишүүн Эрдэнэчмийн гишүүний сая гишүүдийн санаачлагаар энэ төсвүүдээр суулаа бас энд бид нар их баяртай байгаа. Энэ нөгөө нутгийн өөрөө төр төсөлтэй байгууллага за тэгээд төсвийн захиргаа зарцуулахыг орон нутгад шилжсэн нөгөө хорооны сумын хөгжүүлэх орон нутгийн хөгжүүлэлт сангаас иргэд өөрөө сургууль цэцэрлэг барих тийм санал гаргаж байна. Тэр гарах боловч 20% залт. Өөрөөр хэлбэл сангийн сайдын баталсан журмаар орон нутгийн хөгжлийн сангаар зөвхөн тогтцолт бүтээн байгуулалтын ажил худаг ус барьж болно. Өөрөс нь та бүхэн төсөөс авсан хөрөнгөө буцаасан зүйл бий юу? Багхгүй. Бүгдийг бүрэн дүрмгүй хэрэгтэй. Мөнгөөл татуулсан. Нөгөө төсвийн орлого хүрэлцээгүй учраас 1.9 тэрбум төгрөгийг орон нутгийн хөгжлийн санд буцааж нийслэл татж авсан. Харин тэгж татуулахгүйгээр танаа өөрөө юмаа барьч болдгүй юм. Орлого нь багхгүй. Бид нар бүр зарим ажлуудыг хийгдсэн гэрээ байгуулагдсан ажлууд дээр хүртэл мөнгө нь одоо онд амжиж санхүүжгээр явж байгаа шүү дээ. Агарын бохирдлын хувь согн хайхын дүр хамгийн өндөр хэмжээнд хэмжигддэг л дээ. Одоо би чинь заримдаа өглөө асууд машинаа шалахгүй нөхрөө шалахаар ичих юм биш. Тийм их хутаан дунд амьдарч байна тийм ээ. Энэ асуудлыг шийдвэрлэхин тулд юу яах хэв? Зүгээр би хувь хүнийхээ байр суурьнаас хэлэх үү. Дүүргийн иргэдийн хурлын дараа дүүргийн иргэдийн хурлын дараад энэ яг агарын бохирдлыг шийдэх иргэдийн хурлын төвшөнд шийдэх тийм эрх хэмжээ эрх мэдэл байна. За тэгвэл Нимбатар гэдэг хүний хувьд тийм би Нимбатар гэдэг хүний хувьд бид нар өнгөрсөн жил би дүүргийн Монгол Ардын намын дэд дарга залхам тушаалтай. Тэгээ бид өнгөрсөн жил сонгоны хайрхан дүүргийн Монгол Ардын намын ороо найрамдал цусланд хамтдаа шийдъя гэсэн зөвлөгөөнийг зохион байгуулсан. Зөвлөгөө нь юу байсан бэ гэхээр энэ агарын бохирдлыг яах вэ гэдэг тийм аюулын харанг дэлтчихэд байгаа талаар тухайн салбарын эрдэмтэн мэрэгдийн тооцоо судалгааг нийслэлийн нам орооныхоо бусад залуучуудад танилцуулсан. Бидний хэрэвэл бид зүгээр хувь хүнийхээ хувьд нүүхэл өстөө. Энэ төвлөрлийг сааруулж шинэ төр захиргааны төвөө өөр газар шинээр төлөвлөж жинхэнэ хот төлөвтэй стандартын дагуу барих ёстой. Тэгжээж төвлөрөл 100 мянга магадгүй 500 мянга хүнээр саарна. Нийслэлийн үлгийг гэсэн юм уу сонгоно хайхын тулд? Нийслэлийн үлгийг гэсэн. Аа за. Өөрөөр хэлбэл энэ бусад 140 хэд орнд хийгдсэн жишээ загвар юм билээ. Тэгээд бид нар чинь энэ төр захирааны байр барих бас төсөв гадны сангуудаас авсан ийм төсвийн мөнгнүүд байдаг гэж байгаа. Тэгээд төр захирааны байгууллага барих хэвээр төр захирааны байгууллагад ажиллаж байгаа орон сууцыг өрөх хэвээр бусд нь бизнесгээ жамаар хөгжүн шүү дээ. Тэгээд төвлөрөл саарна. Тэгэхгүй л одоо бид нар Улаанбаатар хотын дэлхийн стандарт дундаж байт юм байл л доо. Одоо энэ цонхоор 11 км цаг гэсэн дундаж үзүүлэлт юм. Манайх бүр энэсээ доош унтсан. Тэгээ өдөр тутам бид нар хар тугуулгаар ингээд амьсгалж байгаа. Хар тугуулга ингээд ийм циркуляцд ороод ингээд бид нар тэрийг идээд амьсгалаа явж байгаа. Магадгүй нөгөө хүн амын удмын санд нийт хүн амынхын 40% нь удмын сангийн өөрчлөлт болох ийм л юу болчиход байна. Та дүүргэд амьдрдгөөс л өөр дүүргэд амьдрдгөө?
Би дүүрэгтэй амьдардаг. Би дүүрэгтэй хаягнд хаягтай байдаг. Дүүрэгтэй амьдардаг. Яагаад гэж асуугаад байна вэ гэхээр дүүргийн хаягнтай амьдралыг ер нь хэр мэдэрч байна л гэж асуухаа тань л та. Өдөр болгон би тэнд байсан. Өглөө болгон очиад би өдөрт 10 хэдэн цагийг дүүрэгтэй өнгөрөөж байна. Юу ч юм үнэхээр одоо иргэний нийтийн хурлын дараа гауд танд жаргал зовлон ярьсан маш олон хүн ордог байж таарна тийм ээ. Шийдэж бол чохмоор ч юм шиг хэрнэ. Хууль эрх зүйн хүрээнд шийдэж болдгоо тийм асуудал байдгүй. Зөндөө баг. Би жишээлбэл одоо тэр сургууль цэцэрлэгтэй холбоотой асуудлуудыг орон нутагт төсвийн эрх мэдлийн шилжүүлж өгөөд энэ салбарын багцуд дээр хит их тийм төвлөрөл үүсгэж чагаар орон нутагт төсвийн эрх мэдлийн шийдэд өгвөл сургууль цэцэрлэгүүдийн асуудлыг би шийдэх боломжтой. Дээр нь энэ замын сангийн эрх хэмжээнүүд концесттэй холбоотой эрх хэмжээнүүдийг дүүрэг шилжүүлээд өгвөл бид нэр гимтлийн имлэгээс баруун тишээ тоосгоны үйлдвэрээр гарч ирж байгаа үйлдвэрсний эвлэн голомжтой холбогдох тэр замыг одоо ингэж 7 8 жил 9 жил 10 жил ингэж хоошоо зарцахгүй бас боломжтой байсан. Бид өөрсдөө дүүргийн газрын засаг даргын хамгийн газар хамтраад газар чөлөөлтөй хийгээд гадны аж ахуйн нэгж байгууллагуудаар концессор хийлгэх боломжтой. Хийлгэх боломжтой. Яагаад хийлгэхгүй? Концессор ирэх мэдэл дүүргэд байхгүй нийслэлт байгаа шүү дээ. Ер нь одоо зөвхөн концессор ирэх гэхгүй тийм ээ. Өөр төстөө хөрөнгө төлөвлөрүүлэх. Би тань нэг л зүйл хэле. Та одоо маш олон жил энэ хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа. Маш олон хүмүүстэй уулзаж ярилцчихсан баг. Дүүрэх чинь ямар ч ирэх мэдэлгүй шүү дээ. Тийм эрэхтэй болчвол танай боломж байна уу? Эрэхтэй болчвол бид нар хийх олон зүйлсүүд байна шүү дээ. Та дүүргийн засаг дарга ямар албан тушаалтыг томилдог гэж бодож байна? Дүүргийнхээ өөрийн аппарат ярих хүмүүсийг томилно. Таман газрын дарга томилно. Бусад хилцээний дарга нарыг бүгдийг нийслэлээс яамнаас томилно шүү дээ. Чин бол дарга өөрөө мэддэггүй юм уу? Мэдхгүй. Нийгмийн даатгалыг Нийгмийн даатгалын ерөнхий газраас. А тэгэхээр системийн алдаа байгаа гэдэг тийм ээ. Тий. Өөрөөр хэлбэл хуучин байсан байхгүй. Дүүргийн засаг дарга бүх энэ аппаратаа өөрөө томилж, өөрөөр хэлбэл томилж яах гэдэг маань хариуцлага байх хэвээр. Нэг удирдгаар ингээд зангицсан гар шиг ажил урагш явдаг. Одоо бол би босоо удирдлагтай. Таныг дууц ууд ирэх шаардлага, тав юм дээр очно шаардлагагүй юм дээр ажил явахгүй шүү дээ. Яг л ийм болчихсон шүү дээ. Бүх яамны сайд агентлагууд бүх дүүргэдэг хил залбта томилт болсон. Сургуулийн цэцэрлэг. Сургууль цэцэрлэгийн удирдлагыг хаанаас томилдог гэж бодож байна? Боловсруулалт явагдсан. Нийслэл боловсруулалт. Нийслэлээс томилдог. Дүүргийн шуурхаа. Тэр энэ бүхэн чинь ихэ болчихсон шүү дээ. Болчоод шүү дээ. Одоо сүүлийн үед чинь. Дандаа хүмүүс орлон гүйцэтгснээр явуулж байна. Өөрөөр хэлбэл шүдгүү орслон. Ажил явахгүй шүү дээ. Ингэхээр. Ажил явахгүй. Энд системийн алдаа байна даа. Тогтолцооны алдаа ба. Тогтолцооны алдаа байна тийм ээ. Энийг яах вэ? Та бүхэн салд оруулах хэрэг байна. Тэгэд бүх дарга нар ярьд нь шүү дээ. Сонголт өгөхөөр орон нутагт эрх мэдлийн шилжүүлэх гэж байгаа. Шилжүүлээ. Шилжүүлж байгаа. Тэг байхгүй шүү дээ. Тэгэл ингл ийм л маягтай ингл явж байгаа ажлууд. Таса шүтгүү арсан гэд дарга алд хилцээхэд дарга нар хилчээсэл өөрсдөө хилчөө. Дүүргийн засаг дарга дүүргийн иргэдийн хурлыг хилж байгаа. Өөрөөр хэлбэл ямарваа нэгэн шатлан удирдах тогтолцоо гэдэг нь өөрөө ажлын хариуцлагыг сайжруулдаг. Нэг шийдвэр тушаал маш хурд хэрэгждэг ийм системтэй явах хэрэгтэй шүү. Засаг төрийн докторгүй байдлын шууд орон нутгийн тийм ээ жишээ нь дүүрүүд дээр шууд нөлөөлж яана л гэж ойлгож болох уу? Нөлөөлж байна. Цагдаагийн хилцээний дарга нар хичнээн солигдож байгаа. Халамжийн хилцээний дарга хэд солигдов? Ер нь солигдоогүй хилцээл албатын дарга нар байхгүй шүү. Нэг солигдохоор маш олон бид нар чи ингээд иргэдтэй чиглэлсэн нэг хөтөлбөр нэг тогтоол гаргачаад тэрнийхээ хэрэгжилтийг хангах ажлын хэсэг цуглаад хуралдаал яриад байжэд л нэг дарга солигчдөг. Дараагийнх нь хүнд нөгөөхөө олгох гэсээр үйл. Тэгэл цаг хугацаа явдаг шүү. Тэгэд нэг орон нутаг бол тодорхой нэгдсэн юм удирдлагатай байх ёстой гэж бид ойлгодог. Гэтэл тийм биш шүү. Энэ бол 2011 оноос хойш маш хүчтэй явагдсан. Үзэгдэл шүү дээ. За баярлалаа их мэдвэж дээ. Миний өнөөдрийн зочин Сонгоны харам дүүргийн Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Нямбаатар байлаа. За үнэхээр одоо нутгийн өрөөдөд төсөлтэй байгууллага, сум хөгжүүлэх сан, орон нутгийн хөгжүүлэх сан, иргэд өөрсдөө төсвөө хянаж гэдэг юм уу? Маш олон сайхан хууль эрх зүй байгуулалт чиг яг иргэд амьдралдаа тэр хэрэгжихэд тийм ээ чухам юу саад болоод байгаа юм? Улс төрчлөлт орон нутгийн хөгжүүлэхийн саад болж байгаа юм бэ гэдэг талаар үзэж тав хүмүүс нарийн мэдээлэл авсан байх гэж бодож байна. Өнөөдрийн зочин Нямбаатар байлаа. Танд их баярлалаа амжилт хүсье. Баярлалаа. За анхаарч үзсэн зүйлс та бүхэнд баярлалаа.